Сайн байна уу? Kitty Kate брэндтэй одоо танилцаад 6-7 сар болж байна. За шинээр аав ээж болсон хосуудаа миний хувийн зүгээс зөвлөхөд за хүүхдийн арьс яг нэраа байх хугацаандаа маш эмзэг, тэгээ нандин байдаг. Тиймээс хүүхдээ нэлээ хөрхөн ядаж нэг 2 нас хүртэл нь арьсанд нь таарсан органик цэвэр хөвөн даавуу материалыг сонгож агаарэ гэж хүсмээр байна. За тэгээд хүүхдийн арьс бол яг дархлаатай нь маш их холбоотой байдаг. Тэгэхээр манай хүүхдийн арьс бас нэлээ диатистэй гэж яригддаг. Хөрхөн бас ингээд арьс нь нэлээн дараагад байдаг. Тэгээд арьс арчилгаа хийхээс гадна өмсөж байгаа хувцсыг маш гоё сайн чанарын материалтай байлгах үднээс нэлээх судалгаа хийсний үр дүнд Kitty Kate брэндийг олж илрүүлсэн. За тэгээд ерөнхийдөө энэ брэндийн чанар нь ямар юм, гол одоо санаа нь бас ямар юм те хүүхдийн арьсанд тэр одоо байгальтайч тэр ээлтэй байх үднээс нь. Тэгэхээр аль болох нэраа хэдэж нэ баг байд тэр үед нь арьсыг маш ихээр хайрлаж маш гоё органик хүүн даавуу материалыг өмсгөж хэрэглүүлэх нь одоо зүйтэй юм байна гэдэг ерөнхийдөө ойлгож авсан. Тиймээс өмсөж байгаа хувцсан ч гэсэн маш гоё зөөлөн агаар сайн нэвтэрдэг. За тэгээд өөрт нь тухтайх ёстой. Тэгэхээр та нар манаас хүүхдээ нэраа байх үед нь хүүн зөөлөн даавуугаар хийсэн органик материалтай хувцсыг сонгож агаарэ гэж хэлж байна. Kitty Kate-ийн органик эртэнцэд тавтай морил.